자, 선수촌. 서스촌, 서스촌. 자, 이 슈트 한번 그래. 자, 슈킨 토화일에 신체선 나루던 데스리가 얼마 가라, 무슨 말이야, 하나님 어떠라, 그냥 어떻다 질서지. 이때 아름다운 색 일선일 때, 자, 주울 자 두른 어떤 달라선, 자, 신들기 하울던 다음 밑에 쓰시면 그런데 또 어떤 달라선 일선이 봐. 자, 쇼킹 투하 인 홀딩 진짜 나름 디스리고 얼좀 많아 알아. 또 어떻게 산다 보면 두는 김새. 이 무차서 또 투하 위 돌아 또 비올 자신 스스로 또 어떻게 산다고 했음. 분위기 이들 힐레드 자 돈이 사든 김치 산다고 한 봤음. 유튜브 어떻게 쓰고 있어 무차서 또 어떤 거로 김치 무차서 약 어떻게 자또 된다고 또 인들 또 이리 소리 돌아. 아, 저렇게 덮치게 되지 못했지. 자기 뭐. 아, 어디 또 다른 인들 다같이 무식적 주름의 호흡을 갖다 해. 다같이 무식적 주름의 호흡을 하는 데가 어느 정도 더들어가다 그래. 야, 동거야, 어떤 비 홀딱 날아가셔서 질이 나간 좋대 말로 오죠 더라다 해. 야가 테라 어떤 쇼그리 주울딩 운치 볼 눈물 터질 때 어떤 쇼그리 주울딩 기슈딩 어떤 성공한 다 자신이 다 무식 터졌어. 다음 쇼그치대서 다음 어떤 내일 때 성공시 터더라. 아, 기타 이놈 좋대. 이놈 니가 다가 자수할 때 나왔어. 그때 어떤 쇼그리 주울딩 기슈늘 아질자가 아, 어떤 хүмүүс байна. 5 гишүүний 3 нь одоо бүрэн хэрэгжиж байгаа, 2 нь бол хугацаанд орсон баг. За энэ хүмүүсийн хугацаа бол одоо нэг жил юм уу, за магадгүй жил хагас энэ дараа дуусах баг. Гэхдээ бид одоо ингээд шүүхийнхаа хууль болон дааж мөрдөх шүүмийн хуулиараа энэ асуудлыг шийдээд тодорхой асуудлыг шийдэж өгөхгүй бол хуулиар одоогийн бүрэн эрхээ хэрэгжүүлж байгаа одоо Батбаяр, Атар Цэцэг одоо цогцсайхан нарын асуудал байгаа. Энэ асуудлыг хуулиар ирсэн байдлаар дордуулж болохгүй. 3 жилийн хугацаатаа томилогдсон байна. Өмнө хүчин төгөлдөр үйлчилсэн хуулийнхаа дагуу үндсэн хуулийн дагуу томилогдсон юм хүмүүс энэ хүмүүс маань бүрэн эрхийн хугацаанд дуусаагүй байхад одоо дараагийн хууль хүчин төгөлдөр болж ирчих гээд шүү дээ. Энэ асуудлыг дагаж мөрдөх чуулгын хуулиараа энэ хүмүүсийг эрчим байдлыг дордуулахгүй байх талаар дагаж мөрдөх чуулгын тухай хуульд оруулах зүйтэй. Энэ чиглэл талаар өдрөгшөнийг үнэ. За. Э одоо ийм учраас одоо ажлын хэсэг болон одоо хууль санаачилгын зүгээс энэ хүмүүсийн одоо хуулиар хүний ирсэн байдлыг дордуулж болохгүй шүү дээ. Ийм учраас энэ тодорхой хугацаанд дуусаагүй байгаа энэ гишүүдийн энэ асуудлаар тодорхой болгоод их хурд тодорхой болгож өгөх нь үүрэгтэй гэж бодож байгаа. Ингээд дааж мөрдөх шүүхмийнхаа хуулиар хэрэг зогсоож болно л доо. Шүүхийн тухай үндсэн хууль маань бол угаасаа гараа авчин. Тийм ч дааж мөрдөх шүүхмийн хуулиараа энэ асуудлыг оруулъя. Ингийн тулд хоролдоон дарааллагч одоо зандаа шатаа дараа бас тодорхой чиглэл өгчих юм бол эцсийн нийцүүлэгдэрээ энэ чиглэлээр манай ажлын хэсэг энэ хөрийн шоу, судалгаа шийдвэр бол томьёолоод оролцох боломжтой байна. За энэ зүйлийг бол бас хууль хүн бүрт одоо иртэх шүүмжлэх ёстой гэдэг энэ агуулгаар нь оруулахын зүйтэй гэж үзэж байгаа хэлий. Энэ талаар бас одоо хариулт авъя. Мөнх Баатар гишүүн хууль зүйн байнгын хороон дээр шүүхийн тухай багцуулыг дагаж мөрдөх журмын тухай хуулийг хэлцэхэд тэр нэг тогтоолч дагаж батлах хэрэгжүүлэх арга хэмжээний тогтоолч батлах 87 сайн зэрэг за энэ асуудлыг бас тал талаас нь л ярих хэрэгтэй асуудал байхаа гэж бодож байгаа. Тэгвэл мэдээж эцсийн хилцүүлэг дээр Улсын хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хууль дээр энийг ярих нь чиглэлтэй бах. А ер нь бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт өнгөрсөн онд батлагдсан гэдгийг бас одоо гишүүд маань бас анхаарасаа гэж хүсэж байгаа. Өөрөөр хэлэх юм бол энэ шүүхийн ерхий зөвлөл 10 гишүүнтэй байна. За эргээд энэ бүрийн ерхий хугацаа 4 жил байна. За шүүгч нар дотроос 5-ыг нь бусад 5-ыг нь нээлттэйгээр ингээд энэ өөрөөр эргээд энэ өмнөх гишүүдээс одоо энэ шинэ хуулиар сонгогдох гишүүд маань өөр процедур өөр томилгооны одоо субъектээр одоо бүрийн эрх нь баталгаажиж орж ирж байгаа. Тэгэхээр уг асуудлыг бас холдуулан одоо шийдэх одоо хэр зохимжтой байд юм аа зүгээр. Ер нь мэдээж дагалмөрдөх журмын үлээ шилжилтийн зохицуултыг хийх болцоотой боловч бас энэ үндсэн хуулийнхаа бас нэмэлт өөрчлөлтийг үзэн санаанд нийцүүлэхгүй бол бас болохгүй гэдэг зүйлийг л одоо бас анхаарасаа л гэж хүсэж байгаа юм тий.
За телефоны обыкель шүү.